Та амтаа шарсан дахиад авахар KFC-д ирэхдээ эдгээр зүйлсийг анзаардаг. Хэрв та бүхэн анзаарсан бол бид нар нэг удаагийн хунцар халбаг сэрэнээс 2019 оноос хойш талж эхэлсэн. Ингэсээр бид жилд бүр 3.8 сая ширхэг хуванцар хоог аяллыг байгаль хаягдахаас сэргийлдэг. Нэрнгээсээ таны эрэг цутаа шарсан дахиад хийхэд ашигладаг тос огт хаягддаг та мэдэх үү? KFC брэнд маань ашигласан тосоо орон нутгийн үйлдвэрүүдэд нийлүүлж гар нүрийн сан болт ашигладаг. Мөн түнчлэн жуулчин тэрэлж резортод тосоо нийлүүлж дулаан боловсруулахад ашигладаг. KFC брэндэд маань бүхий л улсын нийгмийн янз бүрийн төлөөлөл болсон хүмүүс ажилладгийг та мэдэх үү? Мөн KFC брэнд маань үйл ажиллагааныхаа шат дамжлага бүрт байгаль ээлтэй байхыг хичээдэг. Тиймдээ ч бид хүргэлт хийхдээ байгаль ээлтэй цахилгаан хэрэгслүүдийг ашигладаг. Байгаль ээлтэй KFC брэндтэй хамт байдаг та нартай баярлалаа.